За ингээд байгууллагынхаа эрхэм үйлчлүүлэгч болгон харилцагчтай мөн манай контентыг үздэг та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Power Nutrition компани өөрсдийн ээлжид подкастын 13 дахь дугаарыг ажлын өрөөнөөс маань хэд бэлэн боллоо. За өнөөдрийн маань дугаарт манай бидний мэдих цахим фитнес хэмжээний нэрээр нэлээд алдаршсан хүний хэмж фитнес коуч Лүдүүд орж байна. За баярлалаа. Сайн байна уу өдрийн. За Лүдүүд өөр мэдээж бичлэг хэлхээс өмнө бас хоорондоо нэлээд юмуд ярьж сууж байгаа. Дундуур нь дахиад мэдээлчлээ тий. Хүмүүстээ зориулж. За өнөөдөр бид юу ярих вэ гэхээр ер нь эрчүүдийн дааврын талаар ярих. Тестостерон гэж хүмүүс аяг ярьж байгаа тий. Тэгээд нарийн ийм дээд өндөр түвшний нэр томьёо орол ярихгүй. Тий. Маш хэрэглээний түвшний ярьж байна. Эрчүүдтэй л ойлгуулчмаар тий. За эхлээд би ингэж асуучих. Шууд оршлуулах. За даавар гэж юу нэг юу хэлээд байгаа юм бэ? Гээл хэлчих тий. Даавар гэж маш их хэрэгтэй. Нүүрэн дээр юм харна чин даавар их шүү гайл тий. Юу ч болдгийг наа чин даавар их гэх. Тэр даавар гэж юу хэлээд байгаа? Ямар зөвлөлттэй юм хэлээд байгаа? Яг гоо нэлээд энгийнээр ярих юм бол даавар гэдэг бол өөрөө зохицуулагч гэж ойлгож байна. Зохицуулагч бид нар чинь маш олон эрхтнүүд байгаа тий. Зүрх сод, суушиг, арьс хүртэл одоо өөр эрхтэн шүү дээ. Тэгэхээр арьс байна, бэлгийн одоо эрхтнүүд байна. Энэ бүх эрхтнүүдийн үйл ажиллагааг хэвийн байлгахад нь тусалдаг. Эдгээрийг одоо зохицуулдаг. Зохицуулагч л гэж одоо хамгийн энгийнээр ойлгож байна. Одоо замын цагдаа маяг гэж юм уу те. Одоо за чи одоо энэ яв, энэ нь бойл, энэ нарийн их яваад байна, энэ багасхыг гэдэг ч юм уу те. Тэгэхээр нэг арьсан дээр юм гарахаар даавартай холбоно гэдэг чинь ч гэсэн зөвлөлтөө одоо хүс тосны булчирхай үйл ажиллагаа алдагдаад тэнцээ дааврын зохицуулах нь алдагдсанаас болоод хэтэрхий их ажиллаад тэгээ бохирдоод батгачдаг ч гэдэг юм уу те. Яг тэрнтэй л адилхан зохицуулагч үүрэгтэй. Тэр нь бол олон төрлийн дааврууд байгаа. Тэгээ эдгээр даавруудыг одоо ялгаруулдаг хэд хэдэн булчирхайнууд гэж байгаа. Тэгээ даавар бол өөрөө бидаасан эргэтэн биш одоо энэ бидаас эргэтнүүдийн үйл ажиллагааг зохицуулдаг. За тэгээд нэг тодорхой булчирхайнуудаас ялгардаг. Одоо уураг гэж ойлгож байна. Тэгээ англиар бол одоо chemical substance гэдэг. Ер нь бол бүтцийг хараад үзэх юм бол уургууд л байдаг. Зохион байгуулах. Тэр чинь даавар алдаг одоо дөрөвний ярьдаг нөгөө нүүрэн дээр юм гарлаа гэхээр даавраас болж байгаа гэдэг нь зохион байгуулалтын муудаад болоод ирсэн үг шүү дээ. Яг зөвхөн нэг шалтгаан л да. Тий, арьсны өөрийнх нь тосны булчирхайны ч гэдэг юм уу одоо үйл ажиллагаа нь алдагдаад хямарч болно. Эсвэл тэр үйл ажиллагаа хэвийн байхад дааврын зохицуулга алдагснаас болоод бас батгахч болно гэдэгтэй л адилхан. Тэгэхээр зохицуулах үйлчлэгээтэй гэсэн үг тий. За тэгвэл дааврын тухайд ингээ ойлгосон чи одоо шууд үндсэн юу руу гарч тий. За эрчүүдийн дааврын тухай. За хүмүүсийн хэмжээр бол тестостерон гэж аяг ярьдаг. Нөгөө талын эмэгтэйчүүдэд байдаг даавар эстроген гэж ярьдаг тий. Миний ойлгож байгаагаар бол энэ хоёр даавар аль аль нь эрэгтэй эмэгтэй аль аль хүмүүст нь байдаг. Аль аль нь байдаг, зэрэг байдаг. Тэгээд гэхдээ их бах хэмжээгээр байдаг юм байна гэж ойлгоход одоо тэр зөв. Ер нь бол хүний бие чинь бүгдээрээ л нэг бүтцтэй байхгүй. Уг нь бол тэгээд тэдгээр бүтцийн одоо төрний хэлсэн зохицуулагч гэдэг шиг яг адилхан эргэтнүүдтэй мөртлөө бид нар өөр үйл ажиллагаа эрэгтэй эмэгтэй хүмүүс харахад өөр гэсэн мөртлөө эргэтнүүд нь адилхан шүү дээ. Бэлгийн эргэтнээс бусна. Тэгэхээр энэ нь бол яг одоо эрэгтэй эмэгтэй дааврын одоо хэмжээ ямар байгаа, аль зохицуулах нь давмгаа явах гэдэг гэдгээс л болж байгаа. Тэгээд таны хэлдэг зөвлөлтөө энэ хоёр даавар хоёулаа хүнд байдаг. Аль нь ихтгүү гэдгээс хамаарат эрэгтэй шинжтэй эмэгтэй хүн юм уу эсвэл эмэгтэй шинжтэй эрэгтэй хүн байдаг шүү дээ. Тэгэхээр эрэгтэй хүн мөртлөө нэг эмэгтэй шинжтэй хүмүүс байдаг те. Эсвэл эмэгтэй хүн мөртлөө нэг тийм эрэгтэйлэгч гэдэг юм те. Тэр бол нөгөө бас дааврын зохицуулгатай л холбоотой. Тэгэхээр энэ хоёр даавар бол хоёулаа хүнд байгаа гэж ойлгож байна. Тэгвэл тэр ер нь баг хүмүүжлээс ирэхээс илүү давраас болж байгаа юм шүү. Янз бүрлэх. Энийг одоо тайлбарлах олон юм байна. Яг хүмүүжлээс шалтгаантай одоо би дээрээ олон ихчтэй өссөн болохоор жоохон юм байдгийн энэ гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэр бол яг тийм байж болно. Гэхдээ бас төрөлхийн одоо эстроген дааврын жоох ихтэй эсвэл бол тестостерон даавар, андроген дааврууд багтай гэж ойлгож байна. Тэгэхээр ерөнхийдөө дааврыг би түрүүн жоохон замраагүй ярьсан бол зохицуулагч гэж ойлгож болно. Давхар хоёр төрөлгээд ойлгочих хэрэгтэй. Нэг нь болохоор бэлгийн дааврууд, нөгөөх нь бэлгийн бус дааврууд. Бэлгийн бус даавар гэхээр бөөрийн дээд булчирхайс ялгардаг эсвэл одоо бамбай булчирхайн даавар ч гэдэг юм те өөр дааврууд байгаа. За тэгэхээр бэлгийн даавруудыг бол андроген бол эстроген гэж хоёр хуваадаг. Андроген болохоор эрэгтэй, эстроген болохоор эмэгтэй давмгаа байдаг. Гэхдээ аль аль нь хүмүүст байдаг. Тэгээд эрэгтэйчүүдийн үед болохоор төлхөө эргэж байгаа учраас андроген даавар тестостерон гэж нэрлэдэг байна. Тэгээд тестостерон бол төмс өгнөөс ялгардаг. За, ийм учиртай байж. За тэгвэл эрэгтэйчүүдийн дааврын тухайд өшөө ярив те. За эрэгтэйчүүдийн даавар доошлоо байхгүй болно гэж бол байхгүй бах те.
Бүр байх болно гэж байна. За бүр байхгүй болно гэж бол байхгүй. Гэхдээ минимум хэмжээ гэж байгаа. Тэгээ тэрнээс дахиад доошлж болно. Болно. За эрэгтэйчүүдийн даавар маань тэгвэл дөрөвний ярьсан дээр үргэлжлүүлж хүн задлаа тий. Ямар чиг үүрэгтэй яг детальчлаад ярих юм бол яг юу хариуцаад байна ажил нь. За тэгвэл аюулаа яг уу за бүр жоохон бага наснаас нь эхлээд ярил л тээ. За бид нар бол одоо ингэ 5 настай нэг жоохон хүүхдийг эрэгтэй эмэгтэй хоёр хүүхдийг магадгүй адилхан хувцалчаад адилхан үсгийн засчаад аль нь эрэгтэй вэ гэвэл ялах гэж жоохон хүүхдээ тээ. Нилээ ялах ихгүй. Тэгэхээр энэ үедээ бол яа гэхээр эстроген болон андроген дааврын ялгарлтууд маш багатай байдаг буюу бэлгийн одоо шинж тэмдгүүд багатай. Тэгэхээр өөр л яг адилхан хүн л байж идэг. Тэгээд нөгөө бид нар өсвөр наснд очоод бэлгийн бойжлын явагдаад шилжилтийн наснд очоод ирэхээр тухайн хүнд өөрөө төмсөг байна уу эсвэл өндгөвч байна уу гэдгээс хамааралтайгаар нэг бол эстроген даавар ихсээд нэг бол андроген даавар ихсдэг. Тэгээ үүнтэй холбоотойгоор хүүсийн нөгөө нэг ялгаатай байдлууд үүсээд за эрэгтэйчүүд нь болохоор хоолойн бүдүүрч эхэлдэг, булчин шүрмэс нь ургаж эхэлдэг, арай нэг жоохон өндөр болж, том болж эхэлдэг. Гэх мэт одоо эрэгтэйлэг чин чанарууд одоо үс сахал нь ургадаг те. Эдгээр шинж тэмдгүүд илэрнэ. Энэ нь бол андроген даавартай холбоотой. Тэгэхээр бага наснасаа эхлээд ялгараад эхэлж шít. Эмэгтэй хүүхдүүд нь болохоор хүүхэн ургадаг, илүү эмзэг төрхөн, гомдомхой, уйлмхай болдог, хоолойн шингрээд эхэлдэг ч гэдэг юм те. За тэгээд нөгөө таад бүслэгийн одоо бэлхүүс хэсгийн өөгчлөлт явагдаад нэг жоохон эмэгтэйлэг одоо хэлбэртэй явж эхэлдэг ч гэдэг юм те. Эмэгтэй хүн болж тий. Тэр одоо дааврууд маань ингээд явагддаг. Тэгэхээр ингээд бодоод үзэхэд энэ дааврын үүрэг бол ерөөсөө эрэгтэй хүнийг эрэгтэй хүн болгох л үүрэгтэй гэсэн. Илүү эрэгтэйлэг шин чанарыг нь дамгаа болгох те. Одоо байгальд одоо бүр ингээд ерөөхдөө наваад үзэх юм бол одоо байгальд амьд үлдэх чадварыг нь үлдээх, сүргээ манлайлахын тулд хүчтэй байх хэвээр. Тэгээд дээрэс нь үр удмаа үлдээхийн тулд нөгөө бэлгийн аюул ажиллагаа сайн байх хэвээр. Эр бэлгийн эсүүдийн хурд хүч одоо хөдөлгөөнийг идэвхжүүлж явах хэвээр. За тэгээд нөгөө хүчтэй булчинлаг байх хажуугаар үс одоо сахлыг ургуулах, дуу хоолой бүдүүн сүрдэн болгох энэ гэх мэтэр. Тэр нь бол хүн өөрийгөө нэг тустай сегмент гэж ойлгоод байх хэрэггүй. Хүн өөрийгөө амтнал гэж юу бодож явах хэрэгтэй гэж би бодод байна. Сүүлийн үед бас тэгж тайлбарлаад байна. Чи бол яг хав дээ ухаантай л болохоос сармагчнаас нэг ялгаагүй шүү дээ. Тэр сармагчин бодод үзэх юм бол тийм л өргөдөө шүү дээ. Эрэгтэйгээс эрэгтэй сармагчин бол тэр тестостерон заавар бол тийм өргөдөө. За тэгээд гол өргөн л бол тэр. Тэгэхээр энэндээс хамгийн чухал өргөн нь үр тогтоох чадвар буюу нөгөө үрийн шингэний ялгаралт гэхээс илүү үрийн шингэн дотор агуулгаж байгаа эр бэлгээс чадах тэрийг сайн байлгахад одоо тий нэмэгдүүлэх л одоо үүрэгтэй. Тий. Тэгээд нөгөө эрэгтэйлэг байдал дуу хоолой бүдүүн байдаг гэдэг бол нөгөө эсрэг хүүснээ татах матах гэдэг одоо тэр бүр нэг хэдэн мянган жилийн өмнөх юм ярих юм бол тиймэрхүү нөлөөтэй байж болно гэж. За тэгээд яг хуу жоохон физиолог бас сонирхдаг хүмүүсээ л тий жоохон физиологийн ярьж өгч болж байна л да. Тэгэхээр юунаас ялгардаг вэхээр тестостерон даавар төмсгнөөс ялгардаг. За бүр нарийн ярих юм бол төмсгний Leydig cells гэж байдаг. Leydig cell буюу Leydig S гэж нэрлэдэг. Тэр Leydig S-ээс ялгардаг. За тэгээд би энийг арай жоохон ойлгомжтой гэвэл компани засаглалаар би яриа л та яг хөө тий. Тэгэхээр за ингээд хамгийн дээдлэлт нь бол одоо компани захирал гэдэг шүү дээ. Тэр захирлыг бол бид нар тарих гэж ойлгож байна. За тарихтай гипоталамус гэдэг хэсэг байдаг. За тэр гипоталамус гэдэг даавраас за гонадотропин релизинг гормон гэдэг зүйл ялгаруулалт нэг уураг ялгаруулдаг тийм. Тэгээ тэр уураг нь доошо менежертэй очиж хандж хэлдэг. За нэг ийм уураг үйлдвэрлэмээр байна гэдэг юм бол тэр менежер нь болохоор pituitary gland гэдэг өнчин тарих гэж яддаг. Өнчин тарихынд очиж одоо тохиогддог. За тэгээ гипоталамусаас өнчин тарихынд очлоо. Өнчин тарихнаас дахиж менежер ажиллаа хийнгүүтээ ажилтнаа ийм хийя гэд тэр ажилтныг төмсөг гэж ойлгож байна. За нэг ийм гурван шатлалтайгаар явагддаг. За тэгээд одоо төмсөгний Leydig cell нь бол одоо ажилтнаа туслах гэдэг юм уу ямар ч юм. Ямар ч хамгийн гол ажлыг хийж байгаа нь бол төмсөг юм байна. Санаачлаад зөв чиглүүлгийг өгж байгаа нь одоо дээр тархинд явагдаж байгаа процесс юм байна. За ийм одоо гурван шатны дохиод амжилтаар Leydig cells ажиллаад тийм ч тестостерон даавар ялгарч яадаг ийм физиолог бол цаана явагдаж байгаа. Хамгийн одоо инженеэр л одоо өдөр тутмын амьдралаар л одоо яриад байгаа шүү дээ. Тийм ээ, яг буулаа. Юу юм бэ? За тэгвэл хоёлоо одоо хүмүүс ингэ ойлгочлоо. Ийм хүчтэй юм. Энэ маань мэдээж нөгөө хүний биеийн хүч тамир мэдээж нөлөөтэй болж байгаа. Тэ ихтэй чанар. Тийм. За хоёлоо одоо илүү жоохон лайфстайл буюу амьдралын хэм маяг тал руугаа орё л та. Өнөө цагийн ирчүүдийн за Монгол хатад ялгаа тийм ирчүүдийн энэ эр дааврын хэвийн хэмжээ асуудал юу ямар байна гэж харагдаж байгаа. Яг чи бол яг дотоод шүүрлийн юмч биш шүү дээ тийм. Тийм учраас энэ нарийн ойлоо асуудлаа гэж ярьж мэдэхгүй байх л та. Гэхдээ ер нь бүр амьдралын орчин үеийн хэм маяг хооллолтоос ч юм уу хөдөлгөөн хийдгүүгээс тийм амьдралын буруу хэм маягаас болоод
ийм хэвэн биш болж байгаа юм ажиглаад байдаг шиг санагдаад байгаа байхгүй. Зөв. Тийм тестостерон даавар бол өөрөө яг хэвийн үедээ бол тэгж тийм ч хурдан их буугаад байдаггүй. Энэ бол бас хүчтэй даавар тийм хурдан бас савлаад байхгүй. Тэгээ тэрийг буулгадаг бас хэд хэдэн хүчин зүйлүүд гэж байна л да. За тэгээд хамгийн одоо эхний хүчин зүйл бол одоо нөгөө одоо яг явж байгаад хамгийн цаад мухартай лайфстайлтай холбогдчиход байгаа. Тэгээд лайфстайлтай холбоотойгоор тархалт буруу амьдралын юм аягтай холбоотой тархалт үүсээд байгаа шүү дээ. Тэгээд тархалттай холбоотойгоор тестостерон дааврын хэмжээ буураад байгаа байхгүй. Тэгэхээр ерөөхдөө асуулт нь байлаа. Ерөөхдөө ингээд монгол эрчүүдийн дундах одоо тестостероны хэмжээ ямархуу байгаа бол гэж бодож ял гэж байна шүү дээ. Бодит нөхцөл байдлыг л нэг харъя тий. Би бол л шүү дээ тестостерон нэлээд асуудалтай байгаа болоо гэж боддог. Яагаад гэвэл би ч нөгөө цахим фитнесийн пэйж Instagram ажилладаг шүү дээ. Тэрнээр энэ чинь өөрөө нэгдүгээр жоохон нууц сэдв байхгүй. Хүн болгон бас өөрийнхөө бэлгийн амьдралыг одоо чадвархаа яриад байх дургу тий. Бараг ингээд хэтрүүлж ярих сонирхолтой байдаг. Тэгэхээр дандаа нөгөө хувь чатаар ирчүүд тэгээ дандаа нууц Facebook-ээс энэ нууц Instagram-аас асуудаг. Тэгэхээр надад нэлээ их тийм хүмүүс ирдэг. Тэгээ дээрэс нь нөгөө бэлтгэл хэрэгжилч хүн өнтер гэж аяух асуудаг болохоор би бол энэ нэлээ их байгаа гэж бодож юм асуудал их байгаа. Тэгээд дээрэс нь Монгол ирчүүдэд тэр тусмаа бүр их байж магадгүй. Яг гэвэл одоо гадаа гараад ингээд явж хахад 10 хүний одоо хэдэн хөвлийн тархалттай байна. Тэгээ хэднийх нь ус алцраад эхэлсэн байна. За тэгээд нөгөө бүр одоо яриа хүртэл байгаа шүү дээ. Одоо Монгол ирчүүд одоо хүүхэн шиг шалчгана. Хүүхнүүд нь эр хүн шиг шалчганаад байх юм ч үлээ. За тийм яриа хүртэл гарсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр юутай холбоотой гэхээр би ер нь анзаараад байдаг байхгүй. Тэр бол амьдралын хэм маягтай холбоотой тархалт. Тэгээд тэр дундаа одоо анаргийн даавар нь буураад илүү эстроген даавар руугаа шилжээд илүү эмгтээлэг шин чанар буюу зан авирын өөрчлөлтөнд ороод тэрнтэй холбоотойгоор одоо сүүлийн үед бүр тийм болсон болоо да гэж хараад байгаа. Тэрнээс биш одоо спортоор хичээлдэг лаг мундаг тамирчин хүнээс тийм зан авир гарч байгааг бид нар бол нэг харахгүй байна. Тэгэхээр учраас ерөнхийдөө бол маст бол тестостерон дааврын хэмжээний бууралтын талаар нэлээд асуудал байгаа болов гэж юу нь бол хардаг. Тэгвэл одоо ч түрүү ярьлаа шүү дээ. Зүгээр ингээд хэвийн сайхан явж байхад бол нэг тийм унаад шалчганаад байдаг даавар бол биш юм байна тийм. Харин нэлээд хүчин зүйлийн нөлөөгөөр бол доошлт юм. Тэгвэл яавал унчаад юм те. Тэр даавар эр даавар унахад хэвлийн тархалт нэмэгдээд байна уу? Хэвлийн тархалт нэмэгдэхээр даавар унаад байна. Ерөөсөө аль нөлөөлж байгаа нэг цикл явагдаад байгаа байхгүй. За хамгийн ихэндээ яг хуу дасгал хийхгүй нэг жоохон офис суугаад ажиллажлаа. Оюутнаа төгсөө те. Оффист ороод ажиллаа. Хэвлийн тархалт жоохон нэмэгдээд байна. За тэгээд ирэхээр тестостерон яагаад унаад байгаа юм бэ гэхлээр өөхний эсүүдэд одоо байдаг нэг ароматоз гэдэг нэгдлээдэг. Тэгээд тэр нэгдэл нь өөрөө тестостерон дааврыг эстроген даавар болгож хувиргадаг гэсэн үг. Тэгэхээр та хэдий ч нэг хэвлийн тархалтай байна, хэдий ч нэг өөх танд байна. Тэр тусмаа төмсөгчийн ажиллаад тестостерон үйлдвэрлэлд байгаа ч гэсэн тэрийг цуснд оронгууд нь эстроген даавар болгоод байна гэсэн үг. Ийм нөлөөтэйгээр буураад эхэлж байгаа. Нөгөө талаасаа тестостерон даавар багасаад эхлэхлээр нөгөө хүний нөгөө булчин үйлдвэрлэх чадвар, muscle gaining чадвар, тэгээ протеин синтез тэр бүгд алдагдаад эхэлдэг байна. Эдгээр алдаад уургийн нийлэгжлийн тэр алдагдаад эхлэхээр хүн булчинлаг байхгүй чадхаа болоод илүүтэй өөхлөлт нэмэгдээд эхэлдэг. Ингээд ийм хоёр хүчин зүйлээс хамаатайгаар бие биенийгээ дэмжсэн хоёр сөрөг хүчин зүйл ахна цикл. Тархалаад эхлэхээр тестостерон унаад идэг, тестостерон унах тусам тархалаад идэг, тэгээ унах тусам зан авирын өөрчлөлтөнд ороод идэг. Болов эмгтээлэг шин чанартай болоод идэг. Одоо энэ эрэгтэй дааварт нэг ийм би одоо яг баттай их сурч байсан уншааг. Дахиад мах ихэдвэл эмгтээлэг болдгоо гэж юунаас уншнаа би санахгүй зүгээр хүн ч ярьлаа. Бид хоёр нэний дүрээд өнгөрч ирсэн байхгүй. Тэгээ сая яг яригчсан сонссон чинь би зүгээр ингэж асууж байгаа сая юу орч энэ асуултад орчлоо л доо. Ямар хүнс идэхэд энэ даавар сөрөг нөлөө үзүүлж тийм бэ? Ямарыг нь одоо идээд байвал болох юм бэ? Уу яг хөө энэ бол юутай л холбоотой. Зөвхөн дахиандаа ч холно юм шиг. Тэр одоо тэр дахиаг юугаар өсгөж байгаа, юугаар хоололж байгаа гэдэгтэй би илүү холбоотой болов гэж бодчих. Яг тэгэхээр энгийн одоо дахианы яг дахиа гэдэг амтандаа биш. Дахианы мах одоо олон ингэ судалгаанууд дээр яг дахианы мах нь өөрөө тестостерон дааврыг унгаж ийна гэсэн юм байхгүй. Тэрний оронд тэр дахиаг агуулгаж байгаа тэр хоолж байгаа хоол хүнс тэр бордоо байна уу? Тэдгээрт агуулгаж байгаа эстроген дааврын хэмжээ хэр их байна? Тэрнээс хамаатайгаар тестостерон даавар унж болно. Хэрвээ тэр одоо дахианы маханд байх ёстой хэмжээний тэр эстроген даавраас нь илүү их хэмжээний эстроген гэж яриад байгаа хүмүүс ойлгож байгаа эмэгтэй даавар л гэж ойлгож байна тийм. Тэр ийм дааврын хэмжээ хэр их байна гэдгээс холбоотойгоор тестостерон унж болно. Тэгэхээр зөвхөн тэр дахиандаа болох болно биш. За тэгээд дээрэс нөгөө
хоол хүнсний талаас гээд ярихад бол судалгаанууд бол зөндөө олон хийж байгаа юм л. Яг тэ хамгийн сүүлийн судалгаа ярихад бид нэр өдөр тутамдаа хэрэглэдэг нөгөө сой соус шүү дээ. Сой соус буюу шар буурцгийн соус. Тэр шар буурцгийн бүтээгдэхүүн удаан хугацаар хэрэглээд эхлэх юм бол тестостерон дааврын хэмжээ унжин гэсэн судалгаа байгаа. За батны сонирхолтой судалгаа нь бидний нөгөө уудаг ус шүү дээ. Усны одоо пластик ус тэр усанд агуулгаж байгаа хунцар одоо хунцар савнд агуулгаж байгаа тэр за ямар нэртэй нэгдлээ би нэрийг санахгүй байна. Ямар ч гэсэн тэр фенил бутал лөө тэр нэгдэл нь тестостерон дааврыг унагадаг гэсэн басна судалгаа. Тэгэхээр нөгөө нэг дэлгүүрээс одоо фитнест хичээлж захтаа дандаа юм хунцар савтаа ус авч уудаг хүмүүсийг судлаад тэгээ зүгээр гэрээсээ одоо авчирсан одоо савндаа эсвэл одоо нөгөө зориултын савнд ус уудаг хүмүүсийг судлаад үзэхэд шээснээс нь одоо судлаад үзэхэд бол дааврын хэмжээ асар зөрүүтэй гарсан. Тэгээ тэрийг судлаад дисэн чинь тэр пластик савнд агуулгаж байгаа нэгдэлтэй холбоотой байна гэж дүр тун гарсан. Тэр тиймэрхүү хүмүүсийн бүтээгдэхүүн тас байдаг. Одоо тэр нэгдэл агуулсан хэсгийн тэр савны гаднах бичвэр янз бүрийн юмнаас алдуулсан. Тэрийг бол одоогоор тэмдэглээгүй байгаа гэж бодчих. Тэр нэлээд сүүлийн судлаас явандаа бүр ингээд масыг хамраад ирэх юм бол тэмдэглэж магадгүй. Одоо тэгэхээр за хооллолтын тухайд ярьчаад араас нь бусад нөлөөлж байгаа хүчин зүйлийг ярьч тий. Тэр хооллолтын тухайд ер нь ямар хооллолт яг энэ дааврын тухайд авахад ер нь зөв хоол гэж үзье тий. Яг уу одоо энийг одоо яг энэ хоол нь унгана гэж бол хэлэхэд хэцүү. Би бол яг мэд бата мэдж байгаагаар бол одоо сой соус буюу шар буурцгийн төрлийн бүтээгдэхүүнүүд унагадаг гэсэн судалгаанууд бол зөндөө байгаа. За харин тэрний оронд ямар хүнсний бүтээгдэхүүн таныг таргалуулад байгаа гэдэг дээр илүү анхаарах хэрэгтэй. Тэгэхээр биеийн жингээс л маш их хамаарч байгаа. Биеийн жингээс тэгэхээр ямар хүнсний бүтээгдэхүүнийг идээд байх юм бол та таргалах юм. Тэгээд таргалчих юм бол тестостерон ч угаасаа өссөн үсэг ууны шиг гэдгийг л ойлгох хэрэгтэй. Өөхлөлтийг ярьж байгаа. Тэгээд за зөвхөн ийм байж болно. Та нөгөө талаасаа тос. Энэ дааварч өөрөө тосны заавал нөлөөтэйгээр одоо ялгарч одоо үйлдвэрлэгддэг. Тэгэхээр энэ дааврыг одоо хүний биеэс үүсгэхэд хүний бие тодорхой хэмжээний зохистой хэмжээний тос заавал байж ах хэрэгтэй. Тэгэхээр таны хэрэглэж байгаа тосоос хамаатай. Огт бүр тос хэрэглэдэггүй юм байдаг байхгүй. Би юус өөх идэхгүй. За тэгээд тэгсэн мөртлөө өөх идэхгүй одоо яг ингээд би тос хэрэглэхгүй гэсэн мөртлөө урамлын тосноос энэ төр идэд тэгсэн мөртөө нөгөө тий хоол идэд тэгээ зүгээр шарсан дахиад нөхөө болохоор зүгээр идэд тийм хүмүүс байдаг. Тэгэхээр тийм хүмүүс яаж байгаа хөр ашигтай тосоо авч чадахгүй дандаа нөгөө буруу процессд тосоо транс тосны хэмжээ их байна. Тэгэхээр хүний биед нөгөө транс тосны хэмжээ их байгаад эхлэхээр ашигтай тос нь байхгүй учраас дааврын тэнцвэржилт алдагдана нэгдүгээр. Хоёрдугаарт нөгөө зүрх болон судасны эрүүл мэнд холестеролын хэмжээ ихсээд судасны хан одоо гэмтснээс болоод erectile dysfunction буюу нөгөө шодон хөвцөрөх чадвар энэ төр багасах. Тэгээд хоёр дахь жоор нөгөө тархалт үүсэх. Тэгээд чихрийн шиж үүсэх гэмэт дараагийн хүчин зүйл явагдаад байна. Тэгэхээр ямар амьдралын хэм маяг, ямар хоол хүнс таныг тархалтанд бодис солилцооны хам шинжид чихрийн шидэнд хүргээд байна гэдэгт л анхаарна. Тэгээд эцэст нь хүргэсэн тэр өвчлөлүүд нь төмсгөнд орчин нөлөөлөл байгаа л гэж ойлгож байна. Тэрнээс биш яг энэ хоол муудах гэсэн юм гэвэл архил байна. За архил байна. Оо. Ер нь алкогол бүхий бүтээгдэхүүнөөс ерөөсөө яг водка гэж хэлээ. Ерөөсөө алкогол бүх төрлийн бүтээгдэхүүн гэж байна. Тийм. Гэтэ би бол яг хуу сүүлийн үдээс уншсан. Манайхан ч бас аягүй их асуугаад байгаа. Тэгэхээр энийг ингээд уншаад үзэж байхдаа штий нэг сонирхолтой зүйл нь одоо би түрүүн компани засаглалыг ярьсан шүү дээ. Компани засаглалыг ярихад энийг одоо энийг эргээд ярих хэрэгтэй болж байгаа. Одоо бүх төрлийн алкогол байна. Арх хэрэглээ. Тэгээ бүх төрлийн алкогол хэрэглэхэд бид нар манаралт авдаг шүү дээ. Манаралт цогтолтой контрол алдалт авдаг. Яг ингээд ямар ч төрлийн алкогол хэрэглэсэн бай. Хүний тархинд шууд нөлөөлөөд тэмцээ тархины одоо зөв үйл ажиллагаа бүт залтагдчихаг. Тэгээ тэрнтэй холбоотойгоор нөгөө гипоталамус болон нөгөө өнчин тархи энэ төр чинь үйл ажиллагаанд дарангуулагдаад эхэлдэг. Ингээд үйл ажиллагаанд дарангуулагдаад эхлэхээр нөгөө захирал менежерүүдийн ажиллаа хийгээч гэсэн дохион багасаад эхлэх нь шүү дээ. Тэгэхээр дээрэс нь ажиллаа хийгээч гэсэн дохион багасаад эхлэхээр төмсгний нөгөө леди гэсэн үйл ажиллагаа бүтээн чинь багасаад эхэлнэ. Тэгээд тестостерон даавар дарангуулагддаг. Төмсгний үйл ажиллагаа ч гэсэн бууруулдаг гэж үздэг. Тэгэхээр аль альнийх нь одоо шаардсан хүн яаж ажиллаж идэг вэ? Тэрнтэй л адилхан одоо дааврын одоо ялгарах процесс нь буурдаг. Энэ бол long term, short term буюу богино хугацааны нөлөө. За тэгээ бүр архаг ингээд байн уудаг одоо хүмүүс одоо heavy drinker буюу одоо архаг архи уудаг хүмүүс болвол бүр одоо энэ хатангарчсан байдаг. Бүр одоо ингээд булчирхаанууд нь тархины эдэсүүд нь хатангарчаад хүссэн үсээгүй тэр дохиогоо өгөж чадхаа болцсон. Угаасаа сэргэлт байхгүй гэсэн. За богино хугацаанд болоод нэг жоохон шатар зогсож байжгаад бид нар нэг дараагийн өдөр нь гайг болтгоо. Яг тийм процесс бол явагддаг. Мэдвэд байх болно. Тэгэхээр архитай холбоотой бол тестостерон ба шууд унана. Энэ нь бол угаасаа бүр
өссөн үсэйг шууд унна. Тэгээд энэний цаад механизм бол одоо энэ тархины үйл ажиллагаа дарангуулгаж байгаатай холбоотой. Тэгээд дээрэс нь PIV байна тий. PIV ч одоо нөгөө сүүлд нь Facebook-ээр хөөрхөөр зүрх цэцгийн хандтай шүүс угаатах гэдэг гэж яриадтэй. Тэгсэн чинь тэр зүрх цэцэг нь өөрөө бас тестостероны дарангуулах нөлөө үзүүлдэг. Тэгэхээр алкогольтойгоо бүр дабл тэгэхээр алкогольтойгоо даблаар бас нөлөөлнө гэсэн. Тэгэхээр PIV бол бүр хэрэггүй шүү гэж хэлэх гээд байна. Тэгэхээр дээрэс нь PIV чинь нөгөө илчлэг чанар маш өндөртэй учраас тэгээ бид нар заавал снэктэй баг ууж идэх те. Тэгэхээр нөгөө тархалттай чинь бүр их дэмжинэ гэсэн үг байхгүй. За тэгвэл яг нөгөө талд нь ийм хүн ямар ч хүмүүс үзэж байгаа юм бол асуух байна. Тархалт тэгээд яриад байгаа юм. Тэгвэл айгүй турхан хүн яадаг юм бэ гэж. Турхан хүний хувьд бол за тэгвэл өөхтэй холбоотой асуудлууд нь болчлоо тийм. Тэнгүүд дараагийн асуудал. За түрүүний одоо за энэ юу гэж болно? Одоо аригталт гэхин цаашинд алкоголны хэрэглээ гэж болно. Хоёрдугаар стресс. За стресс буюу бид нар стресстэх үед кортизол гэдэг даавар хэмжээ нэмэгдэг. Тэгээ энэ кортизол гэдэг даавар нь хэрвээ та бүхэн түрүү анхааралтай сонссон бол гипоталамусаас гонадотропин релизинг гормон гэдэг. Гонадотропин ялгаруулагч гормон даавар гэж ойлгож байна. Энэ дааврын эсрэг үйлдэлтэй буюу гонадотропин инхибитийн даавар гэж байгаа. Энэ дааврын хэмжээг нэмэгдүүлдэг. Кортизол хөдөө чиний их байна. Нөгөө гипоталамусаас ялгарч байгаа тэр гонадотропин гэдэг тэр дааврын эсрэг л нөлөө үзүүлээд байна. Тэнгүүд нөгөө нэг дээрээс ирж байгаа сигнал нь буураад эхлэх нь шүү дээ. Тэгэхээр би хөдөө чинийх стресстэй ажил хийж байна. Би хөдөө чинийх стресстэй ч байна. Хөдөө чинээ дээрээс ирж байгаа сигнал буурахаар хүссэн үсээгөө тестостерон буурна. Тэгээд тестостерон буураад эхлэхээр нөгөө эстроген буюу эмэгтэйдэг чинь чанар нэмэгдээд дахиад стресстэй. Дандаа нэг цикл. Тийм ээ. За нэг талаас стресс байдаг. За хоёрдугаарт нойр хөдөл. Нойр хөдөлтэй холбоотойгоор яаж юм гэхээр human growth hormone буюу хүний өсөлтийн даавар гэж байгаа. Тэр өсөлтийн дааврын хэмжээ ялгаал багасдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт кортизол дааврын хэмжээ нэмэгддэг. Кортизол бол бүх төрлийн хүн стрессийг авахд нэмэгддэг гэж ойлгож болох нь шүү дээ. Би ажиллаа хийж чадахгүй жоохон стресстэд нэмэгдэн өглөө босоход ингээ хүнд амар заримдаа хэцүү өглөө байдаг шүү дээ. Тэгэхэд хүртэл хүн стресстэй байгаа. Урсан хүн хоолноос гараад идэг гэдэг шүү дээ. Одоо стресстэй янз янз болох. Тэр нэгдүгээр тэр стресстэй холбоотой байж болно. Тэр бас айгүй олон төрлийн механизм байгаад. Нэг талаас стресс аваад. Тэгээд өглөө босоход хүртэл ингээд бид нэр стресс чинь гэдэг чинь тэр кортизол байгаад юм. Тэгээд кортизол гэдэг чинь өндөр байна, тестостерон бага байна л гэж ойлгож байна. Тэгээд хоёрдугаар тэр одоо нойр хөдлөл. За тэгээд гуравдугаарт нөгөө дасгал хөдөлгөөн, булчингийн ажиллагаа. Дасгал хөдөлгөөн гэхээр бүгдийн хүмүүс кардио дасгал аягүй төсөөлдөг байхгүй юу? Одоо гүүх юм байна, дугуйнах юм байна, болно. Энэ бол энерги шатлалтанд маш сайн нөлөөлнө. Гэхдээ бид нар хамгийн гол мартаж болохгүй зүйл бол булчингийн ажиллагаа. Булчин гэдэг чинь ажиллана. Төдий чинээ тестостерон дааврын хэмжээ нэмэгдэнэ. Энэ дээр бол нөгөө нэг төмсгөний үйл ажиллагааг дэмждэг. Тэгээд нөгөө булчин ажиллагдсан growth гормон буюу өсөлтийн дааврын хэмжээ нэмэгддэг. Тэгээд энерги шатлалт бас илүү их явагддаг болохоор өөхний хэмжээ багасч идэг. Тэгэхээр булчин ажиллах гэдгийг заавал хүн хэрэгжүүлж хийж байгаа хэрэгтэй. Тэгээд эрчүүд булчин ажиллахаа болоод эхлэхээр л сул байгаа л унжаагаал хэлж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ ийм олон төрлийн хүчин зүйл турхан хүмүүст нөлөөлж болж байна. Тарганд нь ч гэсэн нөлөөлж болно гэсэн. Тийм байна. Турхан хүмүүст бол өөхнөөс бусдууд нь бүгд нөлөөлөх боломжтой. За ингээд бид сая ярьсныг товчхон бацчих тий. Тэгээ. За амьдрал хооллолт маш чухал байна. За энэ нөлөөлж байна. Алкоголын хэрэглээ нөлөөлж байна. Гэдгийг энэ хоёрыг ярьчлаа. За өөр энэ дээр хөгжлүүлээд нэмэх стрессүүд. За стрессийг юу ярьсан? Нойр хөдөл байна. Нойр хөдлийг ярьсан. За нойр маш муу нөлөө. Булчингийн ажиллагаа, дасгал хөдөлгөөн. Булчин. За дасгал хөдөлгөөн дээр дасгал хөдөлгөөн гэдэг бол чухал сэдв. Гэхдээ түүн дотор онцолж хэллээ шүү дээ. Одоо жогинг энэ гэдэг байгаа шүү дээ. Гүндэг шогшдог энэс гадна хүн заавал эрэгтэй хүн ярьж байгаа шүү дээ. Түүний хувьд булчингаа ажиллуулж байгаа хэрэгтэй. Хүчний дасгал. Хүчний дасгал. Тэгжиж энэ дааварт нөлөөлж. За энэ дээр нэмэх өөр хүчин зүйл бий юу гэдэг. За одоо мэдээж нөлөөтэй л байна. За тийм баха. Дагарт агуулгаж байгаа одоо тэр хүнд металлууд энэ гэдэг ч юм уу тийм. Тэр орчны бохирдол, орчны хүчин зүйл бол нөлөөлнө. Тэр бол биднээс шалтгааллахад хэцүү байхгүй. Яг биднээс өөрөөс шалтгааллах гол хүчин зүйл гэвэл одоо эднэр л хамгийн гол хүчин зүйл контролд чадах нь. Та стрессийг контролд чадна, алкогол хэрэглэхгүй чадна, шар буурцгийн төрлийг хэрэглэхгүй чадна, дасгал хийж чадна тийм. Энэ бүгд бол биднээс өөрсдөөс хамаарна гэсэн үг. За тэгвэл одоо юм энэ хүчин зүйлс байж байна. Нөгөө талд нь бид нар энэ дээр илүү анхаарал хэлэхээр л энэ дааврын хэмжээг байж болно. Тийм даавар бол эрүүл байж болно. Тийм эрүүл байж хэвийн хэмжээндээ байж тэнцвэртэй байж болно гэсэн. За тэгэнгүүт нэг асуулт гарч байна. Энэ дааврын хэмжээгээ тгүүдийг яаж битгий?
Хоёр төвшөнд мэдэх байх л та миний бодлоор зүгээр эхлээд өөрийн бие дээрх байгаа шинж тэмдэг юмар хүн таамаглаж болох байх. Нөгөөх нь мэрэгжлийн газар хандаж тодорхой одоо ангаах ямар юу шинжилгээ л өгнө гэсэн үг тийм. За эхлээд хүн яавал ер нь за миний энэ даавар унаад байна гэж бодох бай. За окей. За энэ даавар унахад бол нэгдүгürt яг хүмүүст арай нэг түгээмэл юм гэдэг үднээс хойлоо лайфстайл яриад байгаа тийм. Түгээмэл биш байж болно. Түгээмэл биш гэх юм бол бүх төрлийн өвчин юмнууд маш олон төрлийн өвчнүүд байна. Өвчин ороо дээр мэддэг чиг үү? Ямарваа нэг өвчин өвдөө. Тэгээ ямарваа нэг үгүй бүх төрлийн өөр өвчнүүд бас нөлөөлөөд тестостерон даавар унж болно гэж байгаа. Тийм. Тэгэхээр яг зүгээр ерөнхийдөө ингэж яг мэдээлэл хүргэж байгаа учраас хэлэхэд бүх төрлийн бас гэмтлүүд байдаг. Төмсгний гэмтэл одоо багадаа нэг төмсгөө чөлөөлчихсэн механик гэмтлүүд интерес болоод төмсгөө өөрөө үйл ажиллагаа алдагдуулах. За тэгээд би яг ерөөхдөө бас эр билгийсэн эрүүл мэндийн талаар ярихад одоо дотоодч нод хүмүүдний хэрэгжилж дотоодч бас чухал. Сүүлийн үед одоо хүмүүсийг хараад байхад фитнес центртэй анзаараад байхад айгүй тийм бариу дотоодч их хүмүүстэй болсон байна. Энэ бариу дотоодч нь өөрөө төмсөг гэдэг чинь биеийн гадна талтай байна шүү дээ. Яагаад гадна талтай хангагдаж учиртай байхгүй. Хэрвээ дотор байж болох юм бол өндгөвчийг дотор л байж байгаа хэрэгтэй байхгүй. Тэрэн заавал гадна талд байх хэрэгтэй учраас гаднаа тусдаа уут хийгээд өгсөн шүү дээ. Тэгэхээр энэ төмсөгч нь хүний биеэс 1-2 температур бага хүйтэн байх хэрэгтэй. Хэрвээ та яг гэртээ ингээд байж захта зүгээр самсруу ингээд төмсөндө хүрээд үзэх юм бол хүйтэн байна. Таны гарнаас нь л хүйтэн байна. Ингэж хүйтэн байх хэвээр бид нэр шахуу бариу бандаж өмцөө дээшээ биедээ ингээд наагаад өгөх юм бол тэнцээ температур нь халуун болоод хүний биедээ адилхан болчихно. Тэгэх юм бол эр бэлгийсийн хөдөлгөөн удаачрж эхэлнэ. Төмсгөний үйл ажиллагаа мод нь яг ерөнхийдөө эрчүүдийнхээ эрүүл мэндэд хандаж хэлэхдээ ийм басны зөвлөгөө. Тэгээд хувцсан дээр тэгж анхаарч болно. Хөлөө юу ярьж илээ? Яг ерөнхий нөгөө юг өвчин эмгэг гэж ярьжсэн тийм. Яаж мэдэх вэ гэдэг өвчин эмгэгээс нөлөөлж байна. За тийм одоо гимтэл байж болж байна. Хоёрдугаар амьдралын хэм маяг талаасаа тиймэрхүү хувцс мууц өмснөөс болоод эр бэлгээсүүд муу. Тэр бол зөвөр яг тестостеронтой хамаагүй ч гэсэн эр бэлгээс эрүүл мэндийн талаасаа байж болж байна. За тэгээд төрөлхийн бас одоо эмгэгүүд гэж байдаг. Тэгээд бас төрлийн хромосомын юмас эмгэгүүд байгаа. Хромосомын эмгэгүүд байгаа. Төрөлхийн одоо нөгөө гипоталамус үйл ажиллагаа дотмогшилтай. Төрөлхийн дээрээс нь дохио сигнал ирдэггүй хүн гэж байна. За эсвэл төрөлхийн төмсгөний үйл ажиллагаа муутай лейди гэсэн үйл ажиллагаа байхгүй муу хүмүүс байна. Тэрийг бол анхдагч одоо эмгэгүүд гэж нэрлэдэг. За дээрээсээ тархинаас холбоотой болоод тэгэхээр хоёр дахь эмгэгүүд гэж нэрлэдэг. Тэгэхээр ийм эмгэгтэй хүмүүс бол андшүүлтэй өсвөр наснаасаа эхлээд бэлгийн бие ажилтны явагдахгүй эсвэл маш сул явагдана. За тэгээд тестостерон даавар хэтэрхий басаад ирэх тусам гинекомасти буюу одоо эмэгтэй хүн шиг хөх ургаж эхэлдэг хэрэгтэй юм. Учиргүй нэг тийм эмэгтэй хүн шиг хөхтэй байх нь хаашаа. Гэхдээ ерөнхийдөө анзаарсан бол нэг юм хөхний өөх ихтэй тийм унжсан хөхтэй жоох юм өөхлөг хөхтэй болж эхлэх. За тэгээд үс халцарч эхлэх. Үс халцрахтаа гэхдээ одоо их хүмүүс бол урдаасаа ч юм хойноос ингэ баг багаар шингээд халцардаг те тийм гэхээсээ илүү огцом өмж эхэлнэ. Тэгээ биеийн бүх үс зөвхөн толгойн их шахгүй суугны үс одоо умдаг хэсгийн үс гэдэг бүх төрөл бүх хэсгийн үснүүд унаж эхлэх. За тэгээд маш их ядрамтай болох. Байнга ядрах. Тэгээд маш их стресстэй болно. Сэтгэл хөдлөлтөө хурдан автдаг болж эхэлнэ. Тэгээд эстроген дааврын нөлөө ихтэй байгаас холбоотой. Тим шинж тэмдгүүд өгөөд ивэл тэгээд маш их ядраад ивэл өмнө нь зүгээр л хийдэг байсан ажиллаа хийхдээ маш их түүртээд тэгээд ус нь унаад тэгээд ерөөдөө ингэ бие анзаархад галбираа алдаад илүү өөхлөлт нэмэгдээд булчингийн мас сулраад тэр эхлэх юм бол тестостерон хэмжүүлж болно. Тэгээд тестостероныг мэрэгжлийн одоо лабораториудад цуснаас шинжилгээ авна. Цуснд хэрэг байна гэдгийг нь үзнэ. За тэгээд цуснд үзээд бага байх юм бол яагаад багасч вэ? Төмсгнөөс болоод багасаад байна уу? Дээдлийн нөгөө нэг тархинаас болоод багасаад байна уу? Эсвэл энэ хоёр хоёулаа зүгээр байхад болов ажилтнаас болов. Тийм эсвэл энэ хоёр хоёулаа зүгээр ажиллаа хичээгээл хийгээд байхад нөгөө нэг таны нөгөө өөхлөлт их байгаа юм шүү. Амьдралын юм аяг буруу байгаа юм шүү. Алкогол хэрэглээд байгаа юм шүү гэдэг дараагийн шинжилгээнүүдийг хийх хэрэгтэй болно л доо. Тэгэхээр ямар ч бас ихлээд өөрийгөө ажиглах нь шүү. Би өмнө нь ямар хүн байлаа одоо ямар болчихв. Нэг л болохгүй юм байна шүү. За тэгээд нөгөө нэг шатаа хөвчрөлт энэ төр бас буураад эхэлнэ. Бэлгийн үйл ажиллагаа хямраад эхэлнэ. За тэгээд хамгийн нэр нэг чухал зүйлсийн нэг нь бэлгийн дур хүсэл унтрна. Дур хүсэл багасаад эхлэхээр аяндаа шатаа хөвчрөлт бас буураад эхэлдэг. Тэгэхээр ийм шинж тэмдэг та ажиглагдаад байх юм бол эмчид хандна. Тэгээд эмч цуснаас ч шинжилгээ авч үзээд тестостероны хэмжээг үзнэ. За тэгээд бага байх юм бол дараагийн шинжилгээг хийнэ. Тэгээд үзэхээр одоо нөгөө нэг би түрүүний хэлсэн гонадотропин, литинжүүлэгч даавар энтрийг үзгээд ирэхээр тэднэр нь бүр заримдаа тулцсан их байдаг байхгүй. Ягаад тэгэхээр цуснд тестостерон бага байгаа болохоор тархинаас үйлдвэрлэчээ гэж явуулаад яадаг тэгсэн чинь төмсгөн нь үйлдвэрлэж чадахгүй. Тэгэх юм бол энийг анхдагч гэж нэрлэдэг. Анхдагч шалтгаантай юм. Эсвэл
Энэ хоёр даавар хоёулаа бага байж болно. Тэгэх юм бол дээрээс ялгархгүй байгаа юм байна. Эсвэл энэ хоёр хоёулаа товтлаа ихсчээд байхад чинь төмсгөн ч гэсэн ингээд идэвхжүүлээд байхад чинь цуснал бага байх юм бол өөр шалтгаан лайфстайл өөрчлөө та гэдэг ийм одоо амжилтны сонголтоо зөвлөмжүүд гарч ирнэ л дээ. Дараагийн шатны юмуд гарч ирнэ гэсэн үг. За тэгвэл дөрөвний асуулт за шинжилгээ ингээд дуугаад ингэж болох юм эсвэл өөрөө ингээд хэмжигнэш за ер нь нэг юм болоод гэж маань. Тэг ер нь л багцчлаа шүү гэдэг нь мэдрэмж хэрэгтэй дөрөв л дөө. Тийм байна тий. Энэ үр тогтоох чадварт шууд нөлөөлж байна уу тий? Шууд нөлөөлж байгаа. Тестостерон даавар чинь үндсэн гол зүйл нь одоо бэлгийн бойжилт үр урдмаа үлдэх нөхөр үржихүүн үүрэгтэй байхгүй. Тэгэд эр бэлгээс эрүүл мэндийг одоо харилцаж байгаа гэж ойлгож байна. Тэгээд одоо энэ тестостерон даавар чи өөрөө хид хідэн газар очиж шингэдэг, ясанд шингэдэг, тарих. За тэгээд үс арьсанд, тарихынд, ясанд, элгэнд тэгээд өөхний идэвдэд шимэгдээд тэгээд төрөв булчирхаанд бас шимэгддэг. Тэгээд төмсгнөөс ялгараад цуснд ороод эдгээр одоо 5 6 эргэтнүүдэд шимэгдээд тэнцээ өөр ингэс үүргээ үзгүйсдэх хэвээр. Тэгэхээр одоо шинж тэмдгээ бодоод эхлэхээр цуснд байгаа тестостерон багасхаар яг нөгөө очдог эргэтнүүдэд нь асуудал үүсч эхэлж байгаа. Арьс үс нь ундаж эхэлж байгаа юм байна. Яс сэрэгжиж эхэлдэг. Яс сэрэгжиж маш хурдан одоо гэмт тэмдгээ болох нь. Ерөөдөө ингээ X-ray хараад үзэх юм бол яс сэрэгжсэн байдаг. Тэгээд нөгөө булчин сулраад эхэлнэ, өөх ихсээд эхэлнэ. Сэтгэл санаа гэл ахуулаад. Тэгээд илгийн үйл ажиллагаа гэсэн багасаад эхэлнэ шүү дээ. Тэгэхээр одоо дараалал цаг хугацааныхын дараалал харъя. За нэг хүн ингээ шинжээд үзээд ер нь ялч өмнө энэ дааврын хэлхий юм биш болчлоо гэж үзээд мэржлийн газар очиж шинжилгээ өгөөд цусан шинжилгээ өгөөд гараад ирлээ. Тестостерон одоо бага байна тийм. За шалтгаан өгсөн юм байж болох юм байна гэдэг. Ингүүд эм бичиж өгөх үү? Эмчилгээ хийх үү тийм? Эмчилгээ. Эсвэл шууд лайфстайл өөрчлөлгүүдлээ энд өөр болох уу? Юунаас шалтгааны нэхлээ тодорхойлно. Шалтгаан тодорхойлоод үнэхээр одоо анхдагч болон хоёрдогч шалтгаантай одоо ингээд гонадотропины гонад энэ зүйлс гонад гланд гэдэг аахгүй нөхөр үржихийн булчирхай нөхөр үржихийн даавар гэх юм уу та энэ нөхөр үржихийн даавар дутагдaltaй байна гэх юм бол тестостероны гаднаас шууд хийж өгөх ч гэдэг юм уу олон эмчлийн сонголтууд байна. Гэхдээ энийг бол яг би андрологч эмч биш учраас нарийн яриад бол хэрэггүй. Тэгэхээр би ер нь бол бас одоо сошиал сувгуудаар эмчилгээ ярих бас жоохон эмээдэг. Хэрвээ би эмчилгээний талаар ингээ жоохон юм яриад өгчих юм бол хүмүүс дур мэдээж айвих хэрэглэх тэгээд нөгөө далд эдийн засгийг дэмжих өөр дээр нөгөө хохирогч болох гэдэг. Тэгэхээр яг цэвэр эмчилгээ бол ярих хэрэггүй бах. Гэхдээ ер нь ийм зам байдаг шүү. Ингэж эмчилдэг шүү гэдэг юм хэлэхэд тийм даавар эмчилгээ бол хийдэг. За тэгээд тэгсэн чинь одоо даавар маавар ингээд хэвийн бүх үйл ажиллагаанд хэвийн байхад нөгөө үнэ тестостерон бага байх юм бол амьдралын юмайг өөрчлөөч, хоолоо өөрчлөөч, жингээ буулгаач тэр гэдэг дараагийн одоо өөрөөс нь шалтгааллах зүйлсийг зөвлөөд явуулна гэсэн үг. Тий. За тэнгууд ингээд за бид сая хэллээ гэдэг нь дисклеймер гэдэг шиг тийм эмчилгээ энэ төр зөвлөх боломж шүү дээ. Тэр нь бол хэрэггүй тий. За тэнгууд за эмчилгээтэй кейсийг нь тийш тавь тий. Тэгээ яалтгүй ингээ им хэрэглэх хүмүүс бол тусдаа гэсэн үг байна шүү дээ. За бид бол ер нь манай байгуулагч дээр бид бүгдийн хамтын ажиллаж гэсэн дандаа амьдралын мэй гэдлэр ярьж байгаа тийм. Одоо хөгжлөөс нь өмнө л одоо уган сэргийлэх гэдэг. Энэ подкастын одоо зорилго ч гэсэн тийм шүү дээ тийм. Ийм учраас та багсан шүү. Тийм учраас анхаараач л гэсэн одоо санаа авах гэдэг шүү дээ. Тэгвэл хоёул одоо яг энэ дээр яриад тэгээ ер нь өнөөдрийн яриг өндөрлөгч тийшээ хамт гэж бодоод байна л да. За тэгээ. За тэгээ нэмэдэж хэлж яриаггүй зүйлээ бас сүүлд яриад ирч тий. За яг түрүүний хэлдгээр урдсан сэргийлэхийн тулд сая үлдэхт ярианаас харагдсан баг тий. Мэдээж амьдралын маяг дээр ингэж ийм зүйлд анхаараарай тий. Нойрон дээр хоол булчин ачаалах хэрэгтэй байна. Яг түрүүний хэлсэн одоо эстрэг шалтгаануудыг л зөрүүлээд хийчихэд л булчин бол гэсэн үг байна. Тий. Яг эсрэгээр нь хангалттай сайхан 7-8 цаг унтаад амарчих хэрэггүй зүйл стресстэй болчих. Одоо өөрийнхөө таны зүгээс өөрчилж чадахгүй зүйлд бол битээ стресстэй гоё тайван байжээ. Тэгээд 7 хоногт нэг ядаж 3 удаа очиод фитнес хийчихээ. Булчингаа сайхан ажиллуулчихаа. Тиймэрхүү юмнуудыг зөвлөд байгаа шүү дээ. Уг нь бол хэрвээ хүн за нэгэд ингээд шинжилгээ өгөөд доошоо онцон байна гэдэг нь тогтоодлоо. Гэтэ одоо ямар нэгэн өвчин эмчилгээ шаардлагагүй амьдралын юмыг өөрчлөлөө даалгавар өглөө. Тэр хүн нойр хоолн дээр анхаарлаа. Булчиндаа ачаалал өгөх эхэллээ тий. Скватигээ суугаад тэгээ сүнэл тэгээд ирэхэд өөр болоод эхлэх бодвол тий. Яа тийм бол. Ахав тийм тэгж болно. Гэтэ яг давхар нэмэлтээр бас зөөр хэлэхэд буструуд гэж бас айгүйх байгаа. Буструуд. Тестостерон бустер. Тэгээ манайхан үзэгчд маань тестостерон бустрыг цэвэр тестостероноос ялгаж ойлгох хэрэгтэй. Оо за би энэ хамгийн сүүлд асууж ирсэн. Оо тийм үү ялгаж ирсэн байна тий. За. Тийш очичээ тий. Тэгээ яг бустрээс өмнөх одоо саяны амьдралын юмыг өөрчлөө гэж байна. За бустер төр өргөцсөн бай гэж бодъё. За тэгээ. За ингээд юмыг өөрчлөөд нойр хоол хөдлөн булчин ингээд юу аваад явж илаа.
ер нь хэр хугацаанд хэвийн хэмжээнд очих бол тэр яг янз янз зах л та. Тийм. Гэхдээ би бол ер нь ингэж хэлдэг. Та хэр хугацаанд ийм болсон юм? Одоо 5 жилийн дотор тархлаад ийм болсон юм уу? Тэгвэл тэрийг 2 дахин орно л гэж ойлгож байгаа. 2 жил. Би 4 жилийн дотор ингэсэндээ гэвэл би 2 жилийн дотор нормонд очно. Тэрнээс биш 3 сар фитнестэй бол гоё болчих. 3 сар фитнестэй бол би өстой бэлгийн ажил алаад өгдөг бол гэж бодож байгаа. Эдэж тийм баг. Тэгэхээр нөгөө нэг ерөөхдөө дарамгуулагдсан байсан эргэтнүүд маань сэргэж эхлэх нь байна. Таны би цэвэршиж эхлэн, рефреш хийгдэн. Тэгээд өөхний эсүүд маань баг багаар хэмжээгээр буурна. Тэрнтэй холбоотойгоор тестостерон дааврын хэмжээ чи өөрөө аяндаа нэмэгдээд эхэлнэ. Тэгээд эхлэхээр бүр ингээд яваандаа ингээд жил мэлийгээд ирэхээр бүр таны амьдралын хэв маяг болчих. Тасгал хөдлөн гэдэг. Өөр өглөө босоо шүдээ угаадаг адилхан 7 хоногт 3 удаа л заавал явж идэг. Энэ нь бол тэгээд энэ хит спортлог байгаад мундаг байгаад байгаа юм биш. Зүгээр л энэ хийх ёстой зүйл. Нөгөө амьдралын хэв маяг. Зүгээр л хэв маяг байхгүй тий. Эрэгтэй шин чанартай, чигээр масктай хүмүүс байна. Маскулин тий. Энэ хүмүүс халдвартай байхгүй тий. Амар халдсан. Өнөр ихтэлэг одоо харахад бол тестостерон ихтэл амар юм. Уулын тийм байгаад түр амар хүмүүстэй сгалтай баймар тий. Тэр өснө байхгүй болчихсон. Одоо манай гэж гисэн өснө. Тэгэхээр чи яг энэ тохиолдол юутай холбоотой байж байна? Хийх юу ач тийм үү? Даавар гисэн гэж байх юм уу? Ааха. Яг нь ер нь бол ихэнх шалтгаан бол энэ дээр үс хөндлөлт дээр бол удамшлын шалтгаан байна. Ихэнх шалтгаан гэж байна шүү. Одоо нэг 10 оны 7 он гэдэг юм. Тэр нь бол удамшлын. Удамшлын юм буюу генетик шин чанартай үс унжгааг бол зогсох маш хэцүү. Хэдийч хичнээн тестостерон их байгаад хэцүү. За хоёрдугаарт би яад удамшил руу орох гэдэг нь тэгэхээр хүн одоо дасгал хөдөлгөөн хийлгээд цусны холестериний хэмжээ бага байлаа, цусны эргэлт сайн байлаа гэд хүний бид муугар нөлөөлөөд үсний эрүүл мэндэд муугар нөлөөлдөг юм байхгүй. Үсний арьсны эрүүл мэндэд сайнаар нөлөөлнө үү, толгор болно уу, үс хатуурч бэхжнэ үү гэхээс унах нөлөө байхгүй. Тэгэхээр ер нь бол удамшлынхтай илүү их байгаа. За харин зарим бүрсээ тохиолдолд яг одоо синтетик тестостерон гэж байгаа шүү дээ. Одоо стероид гэсэн үг байхгүй. Одоо химийн нийлэг аргаар гаргаж авсан одоо тестостеронууд заах зарим төрөлд допинг гэж хэлээд байна. Тийм. Тэгэхээр тэр ийм синтетик тестостерон буюу одоо стероидын төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх юм бол тэрний гач нөлөө нь өөрөө өс уналт өгдөг. За тэр мен type baldness гэж нэрлэдэг байгаа. Эрэгтэй төрлийн одоо урдаасаа эхэлж халзардаг тийм. Ийм төрлийн бас гач нөлөө илэрч болно. Гэтэ би яг бүх одоо булчлаг халзан хүмүүстэй идэж хэлж байгаа юм биш. Яг зүгээр зарим тохиолдолд одоо тестостероны гаднаас авч хэрэглэхийн side effect бол үс уналт бас байж болно. Гений хэлхэлтэй мэдхгүй л юм одоо мэдхгүй. Гэхдээ яг хоо тэгэд би түрүү хэлсэн шүү дээ. Одоо таны натурал тестостерон их байх юм бол одоо нойрондоо сайн байх нь байна. Бэлгийн дур хүсэл буюу либидо өндөр байх нь байна. Үс мөсний эрүүл мэнд сайн байх нь. Гэхдээ синтетикээр аваад хэрэглээд эхлэхээр яг эсрэгээр нөлөө үзүүлдэг. Эрэгтэй төрлийн үс галзралт нөлөөлнө. Бэлгийн дур хүсэл буурна. Хүчрэл буураад эхэлнэ. Илүү стресстэй, зам төлөв өөрчлөлттэй болж эхэлдэг. Тэгэхээр синтетик тестостерон бол яг эсрэг нөлөөтэй. Эхэндээ гой памплаад гой болж байгаа юм шиг болоод хүчтэй байвч урт хугацаанд яг эсрэг нөлөө үзүүлээ явчихдаг. За тэгэхээр яг одоо нэг юм хэлэх хэрэгтэй болчихж байна. Синтетик стероид гэж юу хэлээд байгаа юм бэ гэдэг. Энэ одоо манай сэдв бол тэр биш учраас хэлээд ирээдэг яач юм те. Гэхдээ энэ дээр хүмүүс нэг андуураад идэг нэг ойлголт байгаа. Чи бас түрүү ярьсан шүү дээ те. Тестостероны бустер буюу тестостерон дэмжигч бүтээгдэхүүн. Тийм, дэмжигч бүтээгдэхүүн. Одоо шиг манай дээр ч байгаа тийм power test. Энэ дэмжигч бүтээгдэхүүнийг тэр түрүүний хэлдэг энэ синтетик стероидтой андуураад байх тохиолдол. Шал өөр шүү дээ. Шал өөр. Тэгэхээр энэ дээр аль нь үе юм бэ гэдгийг нь хэлж хүн зүгтэй байна. Энэ хоёр ч ерөөсөө андуурч болохгүй л тийм. Одоо андуурч болохгүй хоёр зүйл. Яг гаднаас нь харахад одоо ингээд яг амтэн гэж байгаа л чинь хоёр өөр амтэн байхгүй юу. Тэгэхээр яг ялгааг нь хэлэхэд бол синтетик тестостеронууд одоо тайрч хэрэглэдэгч бай одоо пил хэлбэрээр таблет хэлбэрээр уудаг зөндөл юмнууд байгаа. Тэд нэр бол яаж байгаа гэхээр таны биед одоо бэлэн тестостерон шууд өгчөж байгаа. Бэлэн тестостерон шууд өгчнөө дааврыг одоо шууд гаднаас нь өгчнө. Тэгэхээр яадаг вэ гэхээр дааврын зохицуулга алдаад эхэлнэ. Таны цуснд хангалттай хэмжээний даавар байна гэд нөгөө тарих бодоод эхэлчихдэг. Нөгөө нэг одоо ажилтнчууд ингээ баахан цаас авчил ингээ тавьчихдаг гэсэн шүү дээ. Ер нь болоод ажлаа сайн хийсэн юм шүү дээ. Тэгвэл жоохон амар гэд тархины үйл ажиллагаа буурчдаг байхгүй. Тэгэхээр гипоталамусын одоо үндсэн тархины үйл ажиллагаа дарангуулагдаад эхэлнэ. Тэгээд түүнтэй холбоотой төмсгөний үйл ажиллагаа дарангуулагдаад натуралаар тестостерон ялгаруулах чадвар багасаад эхэлдэг. Тэгээд дараа нь стероид хэрэглэхэд болохоор айл хэдийн эр биелгээс ялгарууд одоо үйлдвэрлэж чадхаа болцсон, тестостерон ялгаруулж чадхаа болцсон байдаг. Ийм бүр аимшигтай сөрөг талууд эрэгтэй хүний хувьд бол тэгэхээр ийм учраас одоо энэ бол шал өөр. Бустер нь яадаг вэ гэхээр бустер бол танд гаднаас ерөөсөө даавар өгдөг.
Бүүстрийн яадаг вэ? Харин нөгөө нэг сайн ажиллаулдаг байхгүй. Төмсгөний үйл ажиллагаа, леди гэсэн үйл ажиллагааг дэмждэг нэг тал агуулсан байдаг. Үнжин тархины үйл ажиллагааг дэмждэг одоо нэг тал агуулсан байдаг. За энэ одоо хоорондын сигналыг хурдсгадаг ч гэдэг юм уу те. За тэгээд нөгөө эр биелгийн хэсийг хөдөлгөөнийг сайжруулдаг одоо ургамлын гаралтай натурал бодисууд агуулсан байдаг ч гэдэг юм. Тэгээд компани болгоно үйлдвэрлэж байгаа бүүстрүүд өөр л дөө. Гэхдээ бүүстрүүд ерөнхий шинж чанар нь ийм байдаг учраас бүүстер хэрэглэхэд бол харьцангуй аюул багтай. Гэхдээ ерөнхийдөө бол цусны дах шинжилгээг ерөнхийдөө өгчөөд тэгээд хэрэглүүл зүгээрсэн гэж тийм. Яаж ч шинжилсэн зүгээр. Хэвийн хэмжээндээ аваа шаардлага. Манайхаас тэгээд ер нь шуналтай л та. Хэвийн байсан ч жоох хэсэг ч аа. Шуналтай шүү дээ. Ихөө сайн л гэдэг. Ихөө сайн л гэж бодоо та. Гэхдээ бас хит ихсэх юм бол бас side effect байгаа шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. Яг үнэ дисклеймер. За бидэд бол одоо тэр тестостерон бүүстерээ бол энэ подкастаар рекламдах санаагүй. Тийм. Гэхдээ яг заавал ярих хэрэгтэй л сэдв болчихлоо тийм. Хамааралтай тийм. Хамааралтай л болчихлоо. Асуулт байсан баг. Тэгэхээр мэдээлэл болоод өгч тийм. Тийм. Яг манай тэр хийлгээд одоо power test гэх тийм бүүстер бол байгаа. Хүмүүс уусаа мэдж байгаа хэрэглээд ингэ яадаг. Ялангуяа нэг хөтөлбөр сургалт хийж байгаа хүмүүс тэр тийм нэг юм уу юугаа зориулдаг тийм. Аха. За ингээ ерөнхийдөө бол мэдээж нэг цаг орчмын хугацаанд бүх мэдээллийг эсвэл бүрэн мэдлийг өгөх юм шиг боломжгүй шүү дээ. Илээд өнгөрнө гэдэг шиг ямар ч юм ойлголт болгосон гэж бодож байна. Яг энэ хооронд хэлж амжаагүй үгс тэг мартсан зүйлс юу байна вэ? Үүнийг яриад тойлоо тэг яриагаа дүгнээд тэгээд өнгөрч тийм. За яг уу зөндөл юм байгаа л та. Тэгэхээр одоо бас яг мартсан зүйл гэдэг эргээд хэлэхэд бол хэцүү. Харин эсрэгээрээ одоо үзэгчдэд маань нэмэлтээр асуух зүйл байсан бол энийг жоохон ярьчихгүй дээ гэсэн зүйл байх юм бол дараа нь бас хандаж болно. Тэг комент хэсэгт одоо сэтгэл үлдээгээд хүмүүс их асуух юм бол part 2-аа хийсэн жил болж шүү дээ. Тэгээд Power Nutrition-ийн пэйж рүү хандаж болно. Эсвэл одоо миний захин фитнес юм чигээр төвийн Instagram дээр байгаа. Тэрнлөө холбогдоод асуулт асууж болно. Тэг яг ерөнхийдөө хэлэхэд энэ тестостерон одоо эрэгтэйчүүдтэй хандаж хэлэхэд энэ бэлгийн даавар гэдэг бол тийм хурдан савлаад өөрчлөгдөд байдаг зүйл биш. Ихэвчлэн таны амьдралын хэв маягаас шалтгаалж одоо буурдалт одоо тэр савлалт нь болдгийн шүү. Тийм учраас та бүхэн эрүүл мэндэд маш их анхаараач. Эрүүл мэндийн боловсролоо жоохон дээшлүүлээч тий. Дасгал хөдөлгөөн хий, чанаргүй хоол, төргөө хоолтыг зогсооё. Аль болох чанартай өөхт бас ханаагүй өөхт тосны хэрэглээ нэмэгдүүлээ тий. Трансфат болон хансан өөхт тосны хэрэглэг байхгүй болгоё. Чанартай нойр авъя. Эрүүл байхын тулд эдгээр зүйлийг хийгээд өгөөч. Тэгэх юм бол тестостерон даавраач хэмжээ хэвэн байх нь байна. Тэгээ зөвхөн тестостерон гэхгүйгээр одоо бусад бас төрлийн эрхтнүүдийн маань үйл ажиллагаа хэвэн сайхан байх нэ. Урт наслах нэ л гэж бодлоо. Манай Монгол эрчүүдийн донож наст бол нэлээд богино шүү дээ. Эрүүл мэнд дээрээс хайргүй. Тэгэхээр одооноос эхлээд энэ хандлагыг өөрчлөё л гэж уриалмаар байна. Нас. За, яг саний уриалга дээр нэмээд power testosterone маань хэвэн байх биш power. Энэ сурчлага биш үү? Би сая үнэхээр санаад байна. Testosterone хэвэн байх нэ гэдэг нь тэр эрчүүдийн бэлгийн амьдрал тийм. Хамгийн гол тийм. За мэдээж булчин эрэгтэй байдал тийм харагдах байдлаасаа мөн Бертинкер гэдэг ч юм уу энэ зүйлс дээр бүр нөлөөгөө үзүүлж идэх юм байна. Энэ бүхэн чинь хэвэн байх боломжтой байна вэ шүү тийм. Хамгийн гол нь үр тогтоох чадвар, нөхөн үржих чадвар байна шүү тийм. Чанартай үр тогтоох чадвар сайтай байх юм бол сайхан хүүхдтэй болно. Тэгээд чанартай үр удам үлдээл гэсэн үг. Чанартай үр удам тийм. Хүүхд нь өвчөө ороогоо дээд хүч гэдэг юм уу? Адгийн наад захандаа сул битээж бич гэдэг юм тийм. За ийм ойлголт байх нэ. За тэгвэл өнөөдрийнхээ подкастыг ингээ өндөрлөе. За тийм. За манай одоо битэрийн яриа бол манай Facebook Power Nutrition-ийн Facebook пэйж дээр орчин. Power Nutrition-ийн YouTube channel дээр бас орчин. Энэ бол 13 дахь дугаар, өмнөх 12 дугаар мөн байршсан байгаа. M+ application гэж юу байлээ шүү дээ. Гоё. Тийм платформ. Тэнд бас манай бүх өмнөх подкастууд зөв voice-ороо байж байгаа. Энийг ч бас оруулчихна. Тэгээд өдөргийн маань яг Instagram, Facebook page-ийг бид бүхэн бас дуртаад яваачин та бүхэн асуух нь бол асуугаад бид хоёрыг хэлж чадаагүй, ярьж чадаагүй өнгөрөөс юм байвал хүлцэл өчөөд мөн комментар биччихээрэй. Бид бүхэн ямар нэгэн байдлаар хариулчихнаа гэдэг хэлье. Тэгээд цаг гаргасан өдөртөө баярлалаа. За баярлалаа. Маш чухал сэдвийн талаар ярилцах санал тавьсан баярлалаа. Ер нь ярих гэж боддог байсан. Заашгүй. Окей. Дахиад зөндөө бас ярилцах гэж бодож байна. Сэргэлэнтэй яг энэ үдээр нь дахиад ирээрэй гэж хэлчих гээд. Тэгээ. Окей. За ингээд та бүхэндээ бас мөн цагийн шанс үзэж өөрсдийнхөө одоо амьдралын юмыг эрг нөлөө үзүүлэх мэдээлэл авсан та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье. Эрүүл мэнд бай гэж өгье. За баярлалаа.